За тэгэхээр студид маань экстрим спортоор сонирхогч хичээллэгч ахトゥ хоёр ирсэн байна. Тэгэхээр хин нэрмүү, хинэн тэнүүн блэ? Өөртөө танилцуулаад. Намаа нэрмүү. Кава тэнүүн гэдэг. Тэнүүн гэдэг. Та хоёр аль сургуульд явдаг вэ? Олонлог акт. Аа. Хэдүгээр анги лээ? Дөрөвдүгээр анги. Хоёрдугаар анги мөн. Хизэнээс ийм мотоспортоор хичээллэж эхэлсэн бэ? 3 настайхаас зүгээр унж эхэлсэн. 3 гэхэрч бүр тасарч авах. Биднийг бодвол нэг авхад самба хурд хүчтэй юмараа бүр хитрхи тасарцсан хоёр залуу бидний хажууд ирээ суудсан байна тий. Аа 2-р анги 2-р анги гэсэн тий. За сүүлд ямар тэмцээнд орсон? Сүүлд өмнө говийн хам багтд нэг тэмцээнд орсон. Аа за. Ямар хэдүр байм дэрсэн? Хоёулаа нэгт орсон. Вау. Хоёр үргэлээ. Цагийг эзгэлсэн ихэр хоёр баатар гэдэг шиг байна шүү дээ. Анх яагаад ер нь мотоцикл унах хүсэл төрөө, ээж аав нь зөвлөсөн юм уу? Хаанаас эхлээд яг мотоциклыг сонирхож эхэлсэн бэ? Хэзээ нэгэн цаг? Аа, өөрөө нөгөө нэг ун чадахгүй болохоор Виктория эхлээд нөгөө нэг ун чиглүүлсэн гэсэн. Аав нь болохоор өөрөө ун чаддгүй юм уу те? Тий. Одоо дараа жилээр тэмцээнд орно гэж байна. Аав нь уу? Тий. Зэ. Тэгээд одоо яаж вэ? Одоо тэгээд орсон тэмцээн болондоо төрүүлээл гоё юм. За сургуулийн хүүхдүүд өнтөрөө бүгд таньдаг болсон биз? Мотоцикл ундаг хүүхдүүд гэлээ. Яаж вэ? Хүүхдүүд юу гэж ярьж байна вэ? Ямар ундаг юм бэ гэдэг шүү дээ. Аа тийм үү. Кристин энэ төрөл бүгд мэдхүү. Мэдхүү тий. Анх нөгөө унжахад ингээд хэр их айдтай байсан. Одоо ямар байна? Аа гараанаас хойлол сандарч ирсэн. Одоо л гайгүй болсон. Гараанд гарна гэхээр яаж ингээд олон хүүхдүүд зогсож байгаа л ингээд зэрэг гарах уу тий? Тий. Тэгэхээр чи тийм олон хүүхдүүд ингээд зэрэг гарахаар жохон айц төрнөө цаая жохон гайгүй юм. Миний хос унтрах магадлалтай л энэ консо ингээ бада тавьдаг болохоор. Аа. Чи араас өлтөв. Араас өлтөв юм тий. Дүүн хэм блэ? Тэнүүн. Тэнүүн ирмүү юм тий. Тэнүүн бол одоо сайхай болцсон уу? Аа. Ингээл сая бичлэг харж байгаад ингээл аюу өндөр өндөр ингээл хараач штэ тий. Этгэхэр ингээл гэл дэше хараагаал газраас салчихаар жоох юу байх вэ? Айхгүй. Ингээ доош харах намхан харагддаг шүү дээ. Үтсчих хүмүүс ингээ намхан ингээ галаа алан ташаад байж байгаа юм. Аа. За, тэнүү хэвэл. Тэнүү хизээнээс эхэлж мотоцикл унасан. Бас 3 настай бас. Тэгээд өөртөө багаас ачилсан мэт. Тэгэхээр хоёр өөр мотоцикл унд юм биш тоорндоо те. Чи ямар мотоцикл унд вэ? Би 50cc. Аа, тэр нь жижигхэн гэсэн үг үү те? Жижиг юм шиг. Аа, за. Араас эхдэг бах те. 65. Аа, 65 гэдэг юм гэлээ. 65 сэс. Тэнүүнээ анх мотоцикл унахад ямар мэдрэмж төрсэн? Хэр их хайсан бэ? Тийм хайгаагүй. Ахыгаа хараад зөрг орцсон уу? Тэр сүүлийн тэмцээндээ төрүүлсэн юм байна те. Тийм. Ингээл төрүүлэл нэгт явж байхад яг өшөө дахиад ямар байх уу? Эсвэл жоохон хурдаас оо хасаал жоохон болгоомжтой юм тийм үү? Хасахгүй ингээд хитрхи хаасаад агараа сандраад унчдээ. Аа тийм үү. Тэгэхээр бас бодож л явах уу тий. Тэгтээ яг би нэг ганц л хөх төрөгдөн тэрнтэй л нэг үчээд ийдээ. Аа нэг өрсөлдөгч юм. За тэр нь хин гэдэг хөх төрөгдөн. Тамир. Тамир аа. Тамир аян мундаг уу? Мотоцикл юм нөр нэг уржаа мотоцикл болохоор арай сайн яваад. Оо тийм үү. Бас мотоциклийн хүчээс болох бах тий. Аа. Юу хэр олон хөхтөд уралдсан юм бэ? Нэг олон уралдсан. Нэг 7-8 10 уралдах бах тий. Тий. Танай одоо ингэж гарант гарчгаа чи ээж чи яах вэ? Хурдлаатай их үү? Миний хөө аярха яваараа их үү? Ээж чи айн л бас байхгүй. Нөө нэг ингэж сайн нөгөө нэг аялал тим тэмцээнд хамт зогсон хүмүүс ингэж бүгдээрээ ингэж унах магадлалтай бүх элсэн дээр ингэж зогцдог байхгүй юу? Тэгэд унангууд босгоод өгдөө. Оо тийм үү. Тийм. Одоо ийм хамгаалттай байгаа юм чи ер нь бол унахаас нэг айдаг байх тий. Одоо чэж нуруу хүзүү өвдөг тохой гэхдээ бүх төрлийн амгалт байгаа шүү дээ тийм. Тохоо байхгүй. Тохоо нөө битөө тохоо ашигладгүй. Ашигладгүй юм. Яагаад? Битөө тийм сайн зүгэш мууж болохгүй ашигладгүй. Айгу тодорхойлоо. Битөө чи Монголын нэг номер шүү дээ тийм. Орсон тэмцээний дуурд хит номер. Хитд оролж байна одоо юм. Хүүхдээс ийгэл 2 юм уу нэгт л явчих. Хаяа нэгт орол, хаяа хоёрт орол юм. Тэнүү яаж вэ? Бас адилхан. Бас адилхан уу? Амар өсөлтөөтэй байдаг хаа тий. Эдний амжилт тийм амар өсөлт бол манай амжилт амар юу болтий. Амар өсөлтөөтэй. За гоё юу дээр энэ? Анкет дээр суугаарай. Би дайлчин энэ бол дайлаа болоо. Тоорыг ирнэ гэж бодоод хүч тамир өгдөг.
За би энийгээр тарихгүйгээр ингэ тарилж шүү дээ. Хүч тамир өгдөг. Сүү. Сүү тэгээд нэрстэй тийм ч. А, жим баринтэй. Айс. Айстэй. Панкейк хийсэн. Ээж нь хийдээс ямар байна? Гоё. Ажиллах юм байна уу? Ажиллах. Нүдэн кич жоох урагшлуулчих бас гоё. Тэгэхгүй нэрийг арай өндөр цонсон болохоор. Оп. Хоёрыг одоо яг энэ нөгөө за одоо ихтэй. 7 өнөгт хідэн өдөр яг энэ мотоциклийн спортод цаг гаргадаг бай. 7 өдөр. Нөгөө яг цагтаа үдэл яддаг. Аха. Тогтсон өдөр гэж байдаг юм уу те? Аа хин та хоёрыг хөргөж өгч авт юм. Аа. Бид хоёр багшуд аав зүгээр л заагаад өгсөн. Тийм үү. Аав ч гэсэн мундаг юм байна. Аав ч өөрөө ундаггүй биш. Айн ундаг баха. Тэгэл хоёр цааж өгч байгаа те. Аа. Мэдгүй. Тэмцэн дээр аав ч үзэхэр яах вэ? Хурдлаатай гээд яах вэ? Эсвэл боломжтой өөрөө яах вэ? Заримдаа уурдлаа, заримдаа болгоомжтой өөрөө л гэдэг. Тийм үү. Аа. За панкейк амсаад тинүнд хийгээд хөө. За энэ дэс чи уугара заа. Би энэ дэс чамд ингээд тавиад байна. Барьж байгаа. Тинүн дүүн мөртлөө ер нь хараад байхад их хүчтэй юм шиг байдаг шүү чи. Харин наа чи 125 мөс өнө би өрдөөс нэгч сонгож чаддгүй. Нэгч яаж чаддгүй? Нэгч сонгож чаддгүй. А сонгож уу? Тийм. 125 сонгоно. Хөө ч тийм юу гэсэн үг. Ялгаа бол мөцөлөөчтэй. Мөцөлөөч ингээд гараа ингээд тэ барь үзээд ингээд. Оо энэ стайм шиг. Өнөөдөр ямар ч юм шаардаа. Алий. Пү. Пүхстэ. Яг нөгөө хэлбэрээ олцсон байна шүү дээ. Тийм. Нөгөө аваагаад. Тийм. Чи 65 унах юм бол ахаа гүцэх байхаа. Гүцэх бол арай гүцэх болоо. Наас нь дараа жил 65 дөрөхөөр би дараа жил 85 дөрөх. Аа, дэш орчих юм тий. Аа, за за за. Чи дараа жил 85 орчих юм уу? Аа. Оо, за за за. Англиараа англи нас нь дэшлэл өсөөл яваад байт юм тий. За за за. За тэг гой сонирхолтой юм ярина бүгд төр. Тэгэд хэдэн тэмцээнд орсон бэ энэ жил? 5. 5 тэмцээнд орсон уу? Хамгийн хэцүү байсан уралдаан ямар уралдаан байсан бэ? Саяны говийн тэмцээн байсан. Говийн? Говийн. Өмнө говийн тэмцээн. Аа за. Зам нь ямар байсан? Элстэй. Аа, элстэй хэцүү болчихдгүй те. Хамгийн гоё зам хаана вэ тэгээ? Хамгийн гоё зам гэвэл хотод байдаг мөрөнгийн даваа гэдэг. Мөрөнгийн даван дээр үү? Аа, тийшээ яваад байдаг те. Аа. Тэнд битгэлээ гэдэг юм биш үү? Тэ бас. Тий. Тэнд дүрэн бэлтгэл хийгээд гоё үз. Аа гоё. Та нар ингээд YouTube-оор бичлэг үздэг штэ. Тэгэл та нар насны хүүхд төрсөлж байгаа ингээд уралдаж байгаа амар амар ингээд Америкийн Орсын морсын хүүхдүүд харддаг штэ. Тэгэхээр юу гэж бодох вэ? Энийг гүйтсэндэ гэж бодох уу? Эсвэл ямар амар юм бэ гэж боддтой юм. Энэ болохоор энэ ямар сууг ингээд штэ. Тийм үү? Чи штэ амар очилтаа нөхөр. За. Тийм үү? Тийм үү? Чи юу яах вэ? Зи ямар амар юм бэ лээ. Амар юм бэ гэж бодох уу? Дүүнэр жоохон хүчтэй байд юм шүү. Хүчтэй байд юм байна тий. Мэдтгүй манай хоёр дуусараа намайг наолаад хэвтэн шүү. Ачаа хоёр дуутай юм уу тий? Тэнийнээс дүү юм уу бүр? Тий. Эмэгтэй өмөрхтэй юм уу тий? Тий. Хэдэн настай? 3. Аа дүүн. Одоо мотоцикл дүүнээс мотоцикл сонжиж байгаа юм даа тий. Би 3 насаас үнжисэн мотоциклыг одоо унаж байгаа. Оо зөө зөө тэднийх ч гэр бүлээрээ мотоциклчад юм. За чипс маань аягүй сайхан. Баскаах нь ингээд бананаар юм гоо чипс исэн баг. Одоо тааш тамсуулсан заа. Чипс гэдэг нэр нь чипс хэрэгддэг вэ? Тохирохооргүй л болчихлоо юм. Итгэх бах тий. Биэнд морчт тий. Сайн байна. Юу мотоцикл унахад хэцүү юу? Гайгүй амархан уу? Зүгээр энгийн одоо ундгүй хөдлөлт хэлээ. Гай сурчвал амархан. Гайгүй. Хэр хурдан сурах уу? 3 сарын дотор. 3 сарын дотор. 3 сарын дотор уралдахгүй зүгээр ингээд но хэр талд нэг 2 мянган төгрөг тиймэрхүү л болчихсон л доо. Тийм үү. Хөө хон тууд юм бүр өчгөлт байгаа. Нэг явж үдсэн. Үдсэн үү те. Хөдөө энэ уралдааны зам дээр явахгүй юу нөө хөдөө хэр явахгүй юу? Хөдөө хэр явах нь яа гэж. Аа хөдөө. Хөдөө хэр явдаг мотоцикл уралдаан ордог мотоциклгээ тустай байдаг байхгүй юу? Аа тийм үү. Тийм. Аа бас уралдаан мотоцикл тустай. Уралдааных нь багтаа зам тустай байдаг юм те. Хэр явдаг мотоциклэр ямар мотоцикл аа? Хэр явдаг мотоцикл нь конс бац гомбертой 3 араатай. Оо тийм үү? Тийм. Зөө зөө зөө. Одоо та нар ингээд олон хүмүүс харж байгаа шүү дээ. Та нарыг өмсөж хуц цагаар хараад ямар гоё өнгө алгалцсан, гоё хөвлөснүүд юм бэ? Яасан амар юм. Түлэр нэр амархан юм байна те. Сар 2-3 сар үдсчихэд л тэгэл хонт ухтагаал болчих юм ба шүү дээ. За одоо ингээд зөндөө олон хүмүүс хоёр үдсэж байгаа заяа. Ингээд заа яаж эхлэх вэ гэдэг санчаны зөвлөгөө өгдөө. Тэрэн дээр л анхаарчаарай. Эхлэхдээ бол нэг юм хаа зөвхөн
одоо хөл тоормцоо сайн гişгээд урд тоормцоо батчаа шууд ингээд урагшаага тангаараад унчин. Анх шатанд дүнгэж унж эхэлчихэж байгаа бол ингээд өөрөө ингээд хаазлаад том хүн ингээд ардаас нь түшээд байвал арай амархан байд. Арай амархан уу? За тэн үчиний зөвлөгөө өгч яавал дээр чамшиг яаж юм хүчтэй болох юм ийм болчихсон болчихтой за шинэлтрий заавал өгч. Амар их сонигоо бас гүүх. Сонигоо бас гүүх хэрэгтэй юм тий. Чи бол моциклтаа явж байгаа моциклч унчих юм бол өргөл босчих юм байна тий хүчтэй юм чи. Хоёр утсаар ер нь хэр их оролддог вэ? Өдөр нь 30 минут л тоглолдог. Аа ээж аав нэг юм цаг заагаад өчтдөг үү? Тийм юм байна. Ийм үе моцикл уралдаж байгаа юм чинь. Утсаар ер нь оролдох гоё юу? Эсвэл энэ спортоор ингээд хичээлэх нь илүү гоё гэдэг үү? Моцикл унах. Аа. Моцикл унахд утас бодохгүй үстэй. Бодохгүй. Эсвэл ингээд хараач байхад нэг тоглоом бодогдоод үү гэм үү үстэй. Аа хараач байхад яг PUBG бодогдоод байд. Яг PUBG дээр хамтаартаас юм гэрээ нь чипс юм. Тийм үү. Аа PUBG дээр үсэн. Анаата чипсний самсараа панкек таалагдсан уу? Таалагдсан. За чипс. Ямар нэг юм. Яг чипс шиг болж чадчих юу? Болж. Дугарч байна уу? Оо яах вэ? Бас хөөх юм. Одоо ингээд өвөл яах вэ? Өвөл жоон засварлах байха тий. Өвөл сноуборд унах шээ. Оо тийм үү. Ба бас сноуборд унах юм уу тий? Хоёлаа юм. Хинтээ унах уу та хоёр? Аа багш ээж. Анна. Мандаг мандаг. Бид нэр чам тавьж байлаа сноуборд утга чаргаарч голгож чадах байсан тийм үү? Яд чаргаа голгоос урчихсан сте бүгдээр. Тэгвэл за тэ манай хоёр чичин манаас агай гоё сонирхолтой хэсэг өнөөж байна. Бид хэд манаас хийсэн панкейк болон чипсрээ дайллаа. Тэгээд манай хамгийн өдрөөр гардаг Daily Kids болон маань бас хөрхөд билэнсэн мэн. Тийм тийм бүгдээрээ Daily Kids болон га хулаан юм зүйл заад хоёр чичинтойгоо үргэлжлүүлэн ярилцгаая. Зя буцаад бид нар бүдэн дээр ирсэн байна. А ирч хүч хурд үчинд багтаж ядсан хоёр залуутай дахиад бүдэн дээр уулзч байна. Тэгэхээр тинүүнэр мөн хоёроо сая манай галтгооны хэсэгт багтаа хэлсэн шүү дээ. Сноубордоор үйл болгодгаа гэх. Тэгэд сноубордоор ингээд ээж автагаа дуулнаас яг уруутахад ер нь яг юу мэдрэгддэг вэ? Ингээд бас халууддаг байхгүй лев дээр яхад. Уулгахаар ингээд сэрүүчээж явчихдаг. Тэр мэдрэмжэнд гоё байдаг бах тэ. Тойрсоо ирэхээс өмнө бид хоёр бид нэг үзчихэл шүү дээ. Хөөх нөө танаа Facebook page юу штэ тэ тэр чи үзээд хөөх хэд нэр хардаа уул руу гарсан байна алтай тавхан бүгд вэ штэ гэдэг бүр тийм өндөр дээрээс юусыг бус юм уу тэ хаанаас бус юм алтай тавхан бүгдийн малч ороглог руу гарсан хөөх тэ тэндээс танаар өөрсдөө хамт page автаа бус юм уу тэ тийм зөө тэгэл айхгүй юу хоёр манай хоёрын сноубордоор гулгаж байгаа бичлэгийг харуулж байна вау эн хин нэ тинүү нөө яаж ялгаад байна хувцараа ёо одоо энэ би ой чи хайр аа байна ялахгүй шүү дээ мөр ирмө хань явна а би аа за ирмө юм энэ одоо хань энэ ча ямар ч а 100 юу 100 хараа л Яг ингэ гулгаж явах мэдрэмж нь ямар вэ? Гой. Бас цаа бог унж ирсэн. Тийм үү. Одоо ингэ явж байгаа л яг чөлөөтэй ингэ хурдлаад ирдэг шүү. Хурд аваад ирдэг шүү. Тэгэхээр юу нэг айх уу? Эсвэл шүү жоохон өгчмөр санагдах уу? Өшөө жоохон хурдлжмаар санагдах. Шүү жоохон хурдлаар санагдах уу? Гэтэ аав чи одоо болно гэнэ зүйл ер нь. Тэр нь унжив. Унд бэртэжсэн үү? Тийм амир унж байгаагүй. Гар мараад юрдээ савгалж байгаагүй. Оо зүгт. Боломжтойгоор заа юу. За. Тийм хамгийн гол юм чинь л аюулгүй байдал ч тийм. Тэгээ сурцсны дараа бол яаж хурдлж болно шүү дээ. Аа. За. Төрийн айгүй гой гой хувцсууд өмссөн байна. Энэ бүгд нэг хамгаалт уу? Хамгаалт. Тийм үү. За, эмүүнийг босч ирэх чинь босоод ирдээ. Тэгээд энэ ийм үүрэгтэй энэ ингэж хамгаалт юм аа гэдэг заагаад өгч ингэж хосч байгаа байлаа. Энд хосч яах нь ингэж сууж байна. За, яа дээ. За. Одоо энэ нөгөөс тийм. Энэ бол ингэж үсрээ буухад Аа за. Энэ дөрөөндөө цохиос хамгаалдаг. Аа тийм ба энэ арцаг дөрөө байх тийм байх төмөрөө. Аа за. Бас энэ давхар хамгаалдаг. Аа за. Жишээ харж агаад харуулчих камер лгаа. Аа. Энэ давхар хамгаална. Аа давхар өвдөг нь хамгаалах юм байна тий. Бас мотоциклд хамгаалт гэж энэ эрүүний хамгаалт. Аа. Үсрээ буухад ингээ эрүүгөө цогч бас бол магадлалтай. Аа за за за. Малгайгаа өмсөд харуулчих. Чи чэжний хамгаалт чи яаж хамгаалдаг? Чэжний хамгаалт нь бас одоо ингээд явж хахад гин ингэж мэнхээс хамгаалдаг. Аа тийм байх тий.
бас тэгэн үз уралдаж байгаа. Малгай юм шиг. Тэгж магадгүй. Энэ тийм. Аа, тэмүүний буруу малгай авчихсан. Тэг ийм хамгаалалттай болчихор ч ер нь гайгүй юм байна дөө, тэ. За, бэлийн үд байна. Мэдний шил байна. За, хамгаалалт энэ шилийн төр авчих. Тэмцээд үзэл үзүүлчих. За, тэмүүч үнсээ үзүүлчихтэй яа гэвч. Аа, тэмүүч ч хүчтэй болохоор их чимээгүй суудаг юм байна л да. За. За, чи ингэ өмсчих. Хэрмөнө төрүн чи нөгөө уралдахта 65 дуралтна 35 дуралтна чөлөө тэгээд зэрэг тэр нь юу дууг нь хилээд байна уу замынхаа уртыг хилээд байна уу мотор юм шиг мотор нь хилж байгаа аа моторынхаа хүч нь юм уу те зарим шилээ зүш бүгдийн авчирсан юм чи үзэн үлдчихэл да яа гэх хөөхтүүд сонирхож байгаа шүү дээ ямар гой кул ямар гой гой юм уу тавиад ирсэн юм бэ мөнгөтэй мөнгөтэй за за болж гинөө хөөх гой юм ингээ уралдахаар чинь юм сонсд юм уу ер нь сонсож байгаа уралдаж байгаа шүү дээ. Сонсдгоо. Сонсон. Амтлаа сонсдгоо юм шигэрдэд их юм. Сонсон шүү дээ. Ингээ сонсох юм. Зөө. Гоё ажиллаж байна. Цолоод юм хэр байна ер нь ингээ харахад. Сэтг гоё юм. Ээж аав нар нь бас айгуу шүтчихээн. Хүүхдүүдээ ийм гоё спортоор ингээ хичээлүүлээд тэгээд ийм мундаг болж байгаа юм чинь ингээ бахархмаар. Зөөл өвчтэй. Зөөл өвчтэй. Энэ цээж юм бэ те? Тий. Зөө зөө. Та өөрсдөө сургуультай танихгүй байх байх та те? Зөө зөө зөө. За манай тэмүүний ермөнөө хоёр ч өөр бас Монголынхоо одоо сайхан байгальтай нутгуудаар бас ээж хоёртойгоо аялдаг гэсэн. Тэгээд энэ талаараа бас үзчихлээ. Одоо ингээ зам явж байхад унтахгүй л зам хурдан явдаг. Ааха, айгуу удаан байдаг уу зам явх нь. Унтаад явхаа жоохон босоод ирэхэд нэг 200-300 км хүчин байдаг. Ааха. Хөдөө хийвч нөө. Нэх гээх юм аахгүй. Тийм үү. Одоо өвөл зон л хоёр айлтыг. Ааха, тийм үү. Сноуборд гоё вэ нү? Эсвэл моцикл нь гоё вэ? Аль нь гоё вэ? Моцикл гоё. Моцикл гоё. Моцикл гоё. Яг тойрын сты гоё зургнууд гарч иртэй л хэсээр харж байна. Хүүх. Энэ хэр өөр мөцөг лөө. Энэ сты гоё ш. А саяны тэр сая ингээд зогсон байсан би тэр нь зөв нөө нэг аяллаа. Энэ юм яриж байгаа юм бина. Энэ хааны газраас ингээд бүр хөндөрсөн те. Аа. Ирмүнэ ёо. Нэгдүгээр нь дорцсон зогсож байгаа. Аа. Ой. А энэ хажууд хонд уралж байгаа хүмүүс байна те. Аа. Тойроос хоорондоо их адилхан биш үү те. Намаг болохоор ээжтэй адилхан гээд тэнүүнийг болохоор аавтай адилхан гэдэг шүү дээ. Оо тийм үү. Аавын багш нь. Оо тийм. Лавэж хоёр аавын хоёрын хөвгөлтэй л уралдаал. Гэтэ ямар адилхан юм бэ нөө хоёр. Хувцсаа бор хувцсын сансыг харгал ялгахгүй л. Та хоёрын хувьд одоо ингээд яг энэ экстрим спортоор хичээллээд би яг ийм давуу талтай болсон, яг одоо ийм зүйлийг сурсан гэдэг одоо хүүхдүүдтэй хамдаад хэлчихэр зүйлэн мата илүү ямарчсан зоригтой болсон бах те юмнаас айх нь бол гайгүй бах би бас бодож ин л даа ингээл хэр оргийн юмнаас ингээ айха болцсон байгаа ш та хоёр бол те та хоёр одоо ямар мөрөөдөл байна одоо би мотоциклийн авраг болох оо тийм хоёул авраг болох юм уу би Аз мазар тэгээд уралдах л болъё гэж бодож байгаа зөө болох хоо мундаг юм мундаг юм чинь за өөр Өөр стоботрас гадагшаа гадагшаа солонгос молонгос уралдахыг хэлж бодож байгаа. Зөө. Уралдаанд орё гэж байна. Аа. Хоёрын мотоциклос ингээ хардаг бичлэгийн үздэг шүтдэг тамирчид хим байна. Бондолоо ах, мэндээ ах, тэгээд бэлэг дэмбэрэл ах, мөр ах, оргил ах. Зөө, тийм. Дандаа монгол тамирчид шүү, тэ. Аа, дандаа мундаг тамирчид хардаг юм байна шүү, тэ. Хоёр одоо энэ одоо сноуборд, мотоцикл гэдэг тэ энэ экстрим спортуудаас гадна өөр хобби юу вэ? Гур BMX үндэшт. Оо тийм үү. Дуут дууттай тий. BMX гэдэг тий. Хичээлдээ дажгүй бит хоёр нь. Гайгүй. Дажгүй. Онд сурж байна уу? Хичээлийн хаажгаар ийм олон юмнуудаар хичээллэхээр ер нь цаг зав аваад зөвхөцүүлж байна. Өөрөөр хэлбэл даалгавраа хийчихсэн шүү. Тийм үү. Тэгээд дараад нь илүү цагаараа бусад сонирхолтой юмнууд тааж гинэ. Ийм олон юм хийж байгаа юм чи унтаж амар нүз ер нь дундуур нь. Унтахгүй л бах тий. Ийм хүмүүс танартай адилхан хүмүүс ингээд
гар утс үзэх нь сайн юм уу? Үзэхгүй ингээд өөр спорт хичээл хийсэн сайн байт юм. Спорт нэ. Спорт хийсэн сайн мэт тий. Тэгжээл юм ундаг болж байгаа хөө та. Зээ. Эмэгтэй дүн бол одоо мотоциклаар хичээлээд эхэлсэн байгаа гэсэн чи та хоёр жиг сайн зааж өгч дээ. Одоо манай дүүний энэ жижигнийг унж байгаа арай жижигхан. Та хоёрын унжсан мотоцикл гэсэн үг. Арай жижигхан шинэ. Тэгээд дүү чинь бас уралдах юм уу? Одоо зөвөн настай. Дараа жил юм уу эсвэл 2 жилийн дараа уралдах юм уу? Уралдах юм уу? Эмэгтэй хүүхдүүд ч үү? Тий, одоо энэ манай дүүтэй нэг амжилт үзсэн шүү дээ. Тийм үү? А тийм. Эмэгтэй хүүхдүүд уралдах юм уу? Урал дараа жилээс тийм юу гарч ирнэ? Эмэгтэй хүүхд тустаа уралдаж байгаа юм гарч ирнэ. Аа, эмэгтэйчүүд бас хүчлэр уралдаж байна тий. Заавал хүүхд уралдах биш юм биш үү тий? Чи дүүчэн та нар гүйцчүүл ээ. Эмэгтэй хүүхд гүйцчүүл жоо шарах болохгүй юу? Ийм хүчтэй мандаг. Би энэ хоёрын амжилт оролцохгүй шүү дээ. 60 до 85 тал оролцох. Тэнүүнэтэй л оролцох юм тий. Тий, тэнүү 65 50. Ирмүүний чи нэг мотоциклэн дээр нэг суугаад нэвтрүүлэг үзэж байгаа хүүхдүүдэд нэг харуулчих гэх юм. Ямар харагдах нь харай. За, асаахгүй бол үзэж. Асаах юм бол энэ хавийн амжилт энэ хавийн хүмүүс бүгд төрөйд очиод нөгөө баларсан юм болно шүү. Энэ нэг хэмэр дурддаг юм уу? Энэ мотор биш. Аа, цагаан юм. Би сурч ил да. За, тийм. Тавчхан урагшилч. Чи нэрч. Аа, за. За чи боломжтойгоор хариулт мөрөө. Эхлээд халаад гэсэн үү? Энэ халд уу? Аа, за. Гол нь малгай өмсөх бах тий. Тий. За, за нэг юм үзчих. Хүү. Зооч чист зоч. Балах нь өчтэй. Таныг айхнаа гэж бодсон. Би айн айлаас юу бол барих хэвээр яах хэвээр гэж бодлоо. Манай ийш галтагаар өвсрийн орчих юм шүү тий. Айн амар айлаар. За чи дахиж ингэж айлж болохгүй шүү. Ямар аим юм бэ? Чи ямар ч гоё мотоцикл юм те. Та хоёрын одоо ер нь сургуулийн найзууд байгаа штэ. Бид нэр та хоёроос одоо энэ мотоциклийн талаар хэрэг сонирхож асууж гин. Хэрэг хүүхдүүд та хоёрыг одоо таханд өрөөж. Чи чи сууж. Мотоцикл. Би чи сууж сонирхож гин. Нэг юм асуудаг юм уу? Мө тийм үү. Та хоёр одоо телевиз үзэж байгаа хүүхдүүдтэй хамдаад ер нь спортын талаар одоо хэлэх зүйл байл хэлээч. Нөгөө спорт одоо ингэж анхан шатны мотоцикл дугуй скейтборд ийм дугуй мого унахчвал нэг ихлэд хамгаалтай зүйл гэж хэллээ да. Маш чухал зүйл хэлж шүү дээ. Наачид бүр хамгийн ихэнд баг те. Та багш нар чинь юу гэж заах вэ? Хамгаалтаа сайн зүг заах вэ? Бүгд нь. Мотоцикл дээр багш өгдөг. Сноуборд дээр л багш өгдөг. Сноуборд ч адилхан баг те. Сноуборд юу хэр хурдан сурах вэ? Мана ави найзын хүүхэд нь нэг амар унч чаддгүй. Тийм үү. Одоо ингээд ээс ингээд хийхэд нэггүйтэй амар удаа ингээд эргээд ээ. Тийм үү. За тийм үү ингээд хийсэн хэлж гэж байсан шүү дээ. Яг хэр удаан сурах вэ? 24 мөрөөр хамгийн дараа юу? Бас ч гайгүй юм байна тий. Тэгтээ зүгээр одоо ийм анхан шатны бүр ингэ жижигхэн зам байдیں۔ Чирэн дээр бол ингэ жижигхэн ингэ жиргүүл мөрүүлэл явахд л тэр нь л арай амар. Өөр ямар мэрэгчлээ олё гэж бодож байна. Өөр. Би мотоцикл янзлдаг хүн болё гэж бодож байгаа. Чирэн мөрүүлэл чинь юм байна да тий. Инженер болох нь шүү дээ тий. Мотоцикл янзлдаг. Ер нь ямар хичээлдээ сайн байна хоёр? Математик. Математиктээ сайн уу? Тийм айлах нь бас Тийм үү. Би нэг юм орчихсан байхгүй. Тэгсэн чинь мотоцикл уралддаг хүмүүс даа ер нь ихэвчлэн дандаа математиктээ сайн байдаг. Толгойн аягуу сайн ажилладаг гэдэг юм л шүү дээ. Харин би саяны тэмцээн дээр болохоор нэг хүүхдэд амар гүцэгдсэн. Тэгэд би амар хол тасарсан байсан. Тэгэл жоохон явал сүүлийн төрөг дээр нэг хүүхэд чи одоо тэр камернаас яг ийм зэт болсон надтай. Тэгэл явж байгаа л би толгоёо ажилуулад тийм амар илгүй газар нь явсан чинь шууд гүцээд тэг усээл эргээл дээд сүлийн баранд орсон. Түрүүд орсон уу? Пүү. Тэгсэн тийм хурдан явж байгаа. Тэгээ дээрс нь толгоё ажиллаад тий. Уцагт хурдан ирэх гэж байгаа толгоё ажиллаад ирэх нь чинь бас амар хурдан ажиллаж шүү тий. Бас араа солиход бас хэцүү байдیں۔ Аа зөө. Тэр толгоё айгуу сайн ажиллах юм байна гэж. Хоёр
гар хөл зэрэг ажиллана, дээс нь хурдтай явж байгаа. Тэгээ бартаа саадан дээр тий. Миний хоёр гар ажиллана, хоёр хөл ажиллана. Нэг нь ардлын дормц, нөгөөх нь араас ажиллана. Тэгтээ гайгүй сурчдаг үстэй. Хүмүүсд ингэ харахаар ямар аамар юм бэ? Дөрвөн хүчтэй ажиллана гэж байна. Дөрвөн гайгүй сурчна үстэй тий. Гайгүй. Энэ 65 оноч жил консол нөгөө нэг хүмүүсд айгаас шууд ингэ чаг тавиад ит. Тэгэнгүүт мэтэрнэ шууд өмтөрч. Тэрний моцикл яах вэ? Тэрүүнийх зүгээр араагүй. Араагүй. Араа талахаар хинийх концепт харуулна гэж нэг байсан. Ермөнөө тэнэ хоёр найз охинтой юу найз охин байна. Үгүй ээ, моцилчид юм те, ил илчид юм гэдэг. За байхгүй байх те, мөр байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. За мундаг юм байна. Амжилт хүсье заая. Одоо ингэ өвөл болж байгаа юм чинь тэгээд сноуборд хийж шүү дээ. Сайн яваараа. Болгоомжтой байгаараа заая. За тэгээд үүл хавар бол моцикл их моцикл дээр бас тэгээд хүмүүсийг хөйлрүүлээд алга ташуулаад аврагалаараа за. За. Маш их олон амжилтуудыг гаргаарай. Тэгээд сая болдоо хөтлөгч хань хэлсэн тий. Маш их болгоомжтой байгаарай гэд хэлсэн. Тэгээд нэр ингичээ хоёр ийм гоё дэмжиж байгаа юм чинь ээж аваа хоёртоо нэг гоё баярлаа тэгдэг чинь баярлаа гэдэг. Тус тустай хэлээд гэж. За юунд баярлаа тийж байна. Аа цигэл за цигэл заарсан баярлалаа. Энэ шиг харчаад аавч удаа харчаад. Аа та цигэл заарсан баярлалаа. За ээжтэй бас баярлалаа. Ээжтэй юунд баярлах вэ? Ээж ингээд жирэмсэн байхтай надаа ингээд мациг руу жахад хоол авчиж өгдөг гэсэн. За баярлалаа. Хүү яаж ийна? Яаж та хөрх ухаантай хоёр хүүхдэ байна. Хөрх нулимсэн гарах гэж. Зааста мундаг ирчүүд нь шүү. За хэсэг хугацаанд завсарлаа. Тэргээд болцгаая. Тэнүүний эрмүүн хоёртоо цаашдынхан спортын ажилд нь хамгийн их том амжилтыг хүсье. Аврагд болоорой. За баярлалаа. Баярлалаа.